энэ өдрийн мэнд хүргэе. Эрх зүйн чиглэлээр суралцж буй оюутан залуус судлаачдад зориулан бэлэг дээд сургуулиас эрхлэн явуулж буй бэлэг подкастын шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн манай зочноор академич Амар санаа огш минь оролцож байна. Бидний ярилцах сэдэв үндсөөлт ёс. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа, энэ өдрийн мэнд хүргэе. За үндсөөлт ёс гэсэн энэ нэр томьёо чухам хидээд анхаан үссэн юуг илэрхийлдэг ойлголт болох талаар ярилцлага эхэлье. За та бүхний хамгаалал ялтахыг сайхан аварж цааж байна уу? Надад би хамгаалах хэрэгсэл байж байгаа. Зүгээр битүүрээ муу дуудах байх гэж одоо төр авчи. Хоёр хүн маань масктай учраас бас гайгүй байх гэж бодчих. За тэгээд эхний асуулт хариулъя. Нэг 40 минут болгож байгаа юм шиг байна. Тэгээд их товч энэ дугаарлаж хариулж магадгүй нэгдүгээр хоёрдугаар тэгээд дугаарлалын учраас нэг нэр томьёо утгаар ярьж байгаа шүү. Товч хариулахын тулд дугаарлаад иж магадгүй уучлаарай. Үндсэн хуульт ёс гэдэг ойлголт байна. Энэ хоригдны нийгмийн үеэс эхэлж гарсан. За үндсэн хуульт ёс гэдэг нь үндсэн хуулиа дагсан ойлголт. Үндсэн хууль байж ич үндсэн хуульт ёс гэдэг ойлголт бий болно. Анхны хууль Францад, Польшид, Америкт батлагдсан 18 дугаар зууны үндсэн хуулийг ойлгодог л да үндсэн хууль байна гэж. Үндсэн хуулийг бол 4 үе шаттайгаар ангилж судлаачид тодорхойлоод байх шиг байна. Нэгдүгээр нь 18 дугаар зуунаас дэлхийн 1-р дай. Хоёрдугаар дэлхийн 1-р дайнаас дэлхийн 2-р дай. Гуравдугаар дэлхийн 2-р дайнаас хойш 50-аад оноос 80-аад оны дунд үеийг хүртэл. 80-аад оны сүүл үеийг хүртэл. Дөрөвдүгээр 80-аад оны сүүл үе 90-аад оны эхнээс өнөө үеийг хүртэлгээд үндсэн хуулийн хөгжлийг, үндсэн хуульд ёсны хөгжлийг үежилж явах шиг байна. За ерөнхийдөө үндсэн хууль гэдэг ойлголт бол Юстиниан хааны үеэс гарсан юм да. Та бүхэн мэднэ Грекийн дараа Ром гэж хүчрэх улс бий болоод хоёр улс салаад баруун Ромын дараа Визант гэж үүрэн бий болоод Визант гүрний хаан Юстиниан гэж тэр бол эдикт янз бүрийн нэртэй эрх зүйн актууд гарсан. Конституц гэдэг нэртэй актыг тэнд бас хэрэгжилж ирсэн. Юстиниан хааны хууль бол одоогоор бол бүтээлүүдийн эмэгтгэл маягаар гаргаж ирсэн. 21 шүүгч эрдэмтдийн бүтээлийг нэгтгэж үндсэн хууль бий болсон. Тэр үеийн хэллэг нь конституц гэж. Конституц гэдэг бол бүтэц байгууламж, байгуулалт, тогтоц гэсэн утгатай Грекээс Ромд ирсэн, шилжиж ирсэн латин нэр томьёо л да. Энэ анх мал аж ахуйд үүссэн. Дараа нь хүн эмнэлэгт. Эхлээд мал эмнэлэгт, дараа нь хүн эмнэлэгт, тэгээд улс төр нийгмийн ойлголт болгоод конституц гэдэг бол ухаантай малын конституц гэхэлэр хоёр нүдтэй, хоёр зүгтээ, дөрвөн үлтэй гэдэг. Энийг бол малын конституц гэж одоо ч ярьдаг. Хүн эмнэлэгт бол конституц гэдэг хүний конституц гэдэг хүний анатомик. Хоёр үлтэй, хоёр гартай, нэг хамартай ч гэдэг юм уу. Энэ бол конституц. Тэгээ энэ утгаараа бол бүтэц байгууламж гэдэг ойлголтыг улс төр эрх зүйн хүрээнд хаан засгийн үйл дараа нь бусад нийгмүүдэд хэрэгжилж эхэлсэн л дээ. Энэ конституц гэдэг бол одоо ангаах ухааны ойлголтоор анатом гэсэн үг. Анатом гэдэг бол ухаантай үндсэн хуулийн анатом гэдэг бол үндсэн хууль өөрөө ямар бүтцтэй. Ямар ч улс байсан үндсэн хуульд өөрөө бүтцтэй. Үндсэн хууль өөрөө бүтцтэй, удирдлагатай байна гэдэг юм уу. Тэгэхээр удирдлага нь өөрөөр агуулгатай л дээ. Монгол улсын үндсэн хуулийн удирдлага бол хэм хэмжээ. Үндсэн хуулийн хэм хэмжээ. Дотор нь задлж тайлбарладаг. Тэгэхээр тусгаар тогтол гэж байна. Тусгаар тогтол гэж юу юм? Хэлж гэдэг юм уу тийм ээ? Үнэт зүйл гэдэг юм ингээд тайлбараад явцдаг. Америк бол удирдлагатай. Америк нэгдсэн улс үндсэн хууль удирдлагатай. Тэнд бол хэм хэмжээ байхгүй. Зүгээр хин хийцэн яаж хагаад хуралдаад хийчлээ, баталчлаа гэсэн юм дүнтэй. Тэгээ үндсэн хууль бол бүлэгтэй, зүйлтэй, хэсэгтэй, заалттай ч гэдэг юм уу. Одоо манай үндсэн хууль жишээлбэл 6000 орчим юу гэдэг үгтэй ч гэдэг юм уу. 200 гаруй таслалтай 300 орчим цэгтэй ч гэдэг юм бол тэр дотор нь задж хэлжээ. Гэхдээ үндсэн хуулийн бүтэц гэдэг анатом гэдэг утгаараа
байдаг. Бусад хуулиуд бол үндсэн хуулийн дагуу гарч байгаа хуулийг хангах ухааны ойлголттой жишиж ирвэл физиологи. Үндсэн хуулийн дагуу хөдөлмөрийн хууль, иргэний процессын хуульч гэдэг юмгээд нарийн үзэгдэл. Ухаандаа хүний биеийн дотоод таслахын эрхтүүдийг тусдаа эрхтээ шиг ажилладаг. Энэ утгаараа үндсэн хууль гэдэг бол саяны 4 уншилтыг дэмжиж бий болсон. Хамгийн анхных нь Англид хууль бий болсон. Тэгээ манай энэ Оросоос орчуулад Английн үндсэн хуулийг бичмэл бус үндсэн хууль гэдэг. Бичсэн хууль, Английн хууль бол бичсэн хууль. Тэгвэл тэр цогц буюу нэгдмэл хууль биш ээ. Одоогийн улсуудын үндсэн хууль бол нэгдмэл хууль. Английн хуулиуд бол 1267 оноос хойш баталсан тус хуулиудаа нийлүүлээд үндсэн хууль гэж томьёолж ярьдаг. Хамгийн сүүлд 2018 оны хууль байна. 2009 оны Английн эрх зүйн шинтгэлийн хууль гэж байна. Английн эрх зүйн шинтгэлийн хуулиар жишээлбэл би дасан хууль шүү дээ. Хууль нэртэй тэгээд тэр нь үндсэн хууль гэж ойлгодог. Тэр хууль жишээлбэл Англи дээд шүүх гэдгийг бий болгосон. Энэ утгаараа Монгол бол Англиас илүү түрх хөгжиж байгаа улс байл да. 26 дээд шүүхээ байгуулаад тэгэхэд Англи бол 2009 онд дээд шүүх гэж үг бий болгосон. Өмнө нь бол Английн парламентын доод дээд танхим гэж дээд танхим нь лордын буюу үе залгамжуулсан ноёдууд улс төрчид шүүхийн дээд танхим болж явдаг байсан. Гэх мэтээр бол үндсэн хуулийн хөгжил бол янз бүрийн үе шаттай явж идэг. Одоо ч гэсэн бичмэл гэдэг мандаа бичмэл ус гэдэг байгаа чинь нэгдмэл ус үндсэн хуультай улсууд байна. Швейцар, Австрич гэдэг юм ба тийм. Израиль жишээлбэл хэд хэдэн үндсэн хуультай гэсэн үг. 10-аад үндсэн хуультай. Төрийн байгууллагын тухай үндсэн хууль, шүүхийн тухай үндсэн хууль гэх бүгдийг тэгээ нэрлэжсэн. Тэр нь тусдаа хуулиуд тэгээ үндсэн хууль гэж ойлгодог. Үндсэн хууль гэдэг бол ухтаа үндсэн хуульд ёс гэдэг бол хонь хууль дээдлэх ёс, хууль ёс, шудраг ёс гэдэг байна шүү дээ. Ёс гэдэг бол эртний энтгэгээс хинди хэлээр дамжиж, санскритээр дамжиж орж ирсэн, түргээр дамжиж орж ирсэн утгатай үг л дээ. Ёс нь сүүлдээ ёслох нь засах болоод одоо жишээлбэл их засаг гэдэг. Манай үндсэн хуулийн нэг их гэж үздэг. Тэр ус босод нэгдвэл ус эрх зүйн зайшлын эрх зүйн актуудын нэгдэл. Энэ бол их ёс гэсэн утгатай үг байсан. Их ёс. Одоо ч гэсэн жишээлбэл Туркийн үндсэн хуулийг Ана Яса гэдэг. Яса гэдэг нь Оросууд манайхыг Великая Яса гэдэг их засгийг хэлдэг. Англи хэл дээр манай их засгийг Great Яса гэдэг. Ёсол гэсэн утгатай үг. Нөгөө ёс нь яс болоод дуусж байгаа. Гэтэ Туркийн Ана Яса гэдэг бол Ана гэдэг нь их гэсэн үг. Их үндсийн их, эцгийн их гэсэн. Тэгэхээр сүүлдээ тэр их болоод их засаг гэдэг. Ингээд энэ яг бид үндсэн хуульд ёсны тогтцооны асуудлаар ярьж байгаа. Манайх 1924 оны үндсэн хуультай болсон үндсэн хуулийг 24-оос тоолоод идэг. Одоо яг цаашлуулаад энэ байгууллагууд 11 оноос хойш байгуулагдсан ярьдаг болчихж л тээ. 21 оноос хойш тусгаар тогтнол уг таан төлсөн үед уг нь бол энэ хэлийн цэрэг тагнуул гэдэг юу ч гэдэг нутгийн захиргаа бол 100 жил 1000 жилээр тоологдох настай л дээ. Тэгэхээр манайх тусгаар тогтлоо гэдгээр 11 оноос хойш тоолож явдаг. 11-ээс 24 оны хооронд богдхан засгийн үед 400 гаруй эрх зүйн акт батлагдсан байна. Энэ бол үндсэн хуулийн шинжтэй актууд. Нутгийн захиргаа, газар эдбэрч гэдэг юм уу тийм ээ? Янз бүрийн хошуу ноёны хэрэгэм зэрэг, цалин мөлөө, ёслолын арга хэмжээч гэдэг юм уу? Энэ бол үндсэн хууль ёс гэдэгт багтдаг байх. Яг л үндсэн хуулийг нэрлэегүй ч гэсэн үндсэн хуулийн хэмжээнд төрийн байгууллагын бүтцийг тодорхойлсон актууд. Энэ утгаараа бол үндсэн хуульд ёс гэдэгт тодорхойлдог. Их засаг бол үндсэн хуулийн чанартай хэм хэмжээ гэж ярьдаг. 1913 онд намнан сүрэг ерөнхий сайд Санкт Петербургт очиод айлчлаад хүрээд ирсэн. 90 богдод өргөд айлтгаад тэндээ ясангүй энэ хаант Оросын системийг Монголд ашиглаж болох юм байна гэдэг улсын дээд доод хурал гэдгийг барьсан. Тэгээ одоо манай парламент мөн биш гэдэг тэр анхны АМИ-ийн төвчний бүрдүүлэгч байж болно. Тэгтэл парламент мөн л дээ. Тэгэхэд одоо бол зарим хүмүүсийн 90 онд байгуулагдсан улсын
ардын их хурал, улсын баг хурлыг хоёр танхимтай парламент бай юм аа. Хоёр танхимтай парламенттай болъё гэд яриад тах шүү. Энэ бол хоёр танхим биш. Нэг танхим хоёр шатлалтай. Ягаад гэвэл хэрвээ хоёр танхим бол ардын хурлыг нэг газараас баг хурлагч өөр газараас байгуулах хэрэгтэй байхгүй юу? Нийт иргэдээс ч гэдэг юм. Энэ бол ардын хурал баг хурлаа дотроос байгуулсан. Дотроос гэдэг нь гişүү дотроос биш та гадаас. Тэгэхээр энэ өөр шат. Тэндээ адилхан улсын дээд доод хурал гэдэг дээд нь голдоо төшмөд ноёдод доод хурал ард иргэд голдоо. Тэгээ би ягаад яриад энэ үндсэн хуультай холбож яриад байгаа. Үндсэн хууль ёстой холбоод. Тэгээд 1914 онд Богд хаан зарлиг гаргаад 14-өөс 18 оны хооронд зарлагаар тогтоосон Монгол улсын хууль зүйлийн бичиг гэж 64 дэвтэр нэртэй хууль гаргасан. 14-өөс 18 оны хооронд эхлээд доод хурлаар хэлцээд дараа дээд хурлаар хэлцээд ингээ батлаад явсан. Энд яг одоо Манжин үеийн гадаад Монголын хуулийг загварлаа. Манайх огт биш өөр шинэ хуулийн хэсэг тийм байхгүй. Тэр хуулийн загвараар хийсэн. Гэхдээ Манжин үеийн тэр янз бүрийн талхитал бэлтгэхээр хасаад Монголын нийлээд юм оруулаад ингэж хийсэн хууль. Тэгэхээр хамгийн сонин энэ хууль бараг үйлчлээгүй. Яг л 19 онд шүүжэн орж ирээд Монголыг 15 онд байгуулсан автономт хятадын харьяанд байсан шүү дээ. 15 оны хятадын гэрээ бол Франц хэл дээр хийсэн гэрээ. Яг Франц хэл дээр хийсэгвэл тэр хятадын төлөөлөгч гадаад өмнө орлогчдод Франц элчин байсан. Энэ хуулиар бол хятадын харьяат байсан манайх. Энэ бодитойгоор ярих хэрэгтэй. Гадаад бодлого зэвсэгтүүчин энэ төр дээр бол өөрөө ирэх байхгүй мөнгө төгрөг гаргахдаа дотоод бодлоготой бол автономт ирэхтэй. Тэгээ шүүжэн бол 19 онд орж ирдэг устгах нь бол 17 октябрь хувьсгалж авсан учраас коммунизмын үр нөлөө, коммунистуудын, большевикуудын нөлөө Монголд ирэхээс сэргийлээд шууд орж ирээд устгацсан. Манай автономыг усаад хятадын хязгаар нутаг болгосон. Тэгэхээр энэ үед 10 он ягаад яриад ирвэл нөгөө 4 жил боловсруулсан хууль байна үйлчлээг байхгүй. 19 он гэж чинь орон нутагт тараагаад үйлчилж авсан шүү дээ. Тэгэхээр тарааж амжаагүй. Тэр чинь олон хуудастай юм чи байна. Тэр үе хэвлэх гэж үүдгийг. Яг Манжин үед бол нэг ойлголт байдаг л да. Монголын хууль 3 хоног гэж. 3 хоногт. Тэгээ манайхан тэрийг буруу ашиглаад Монголын хууль 3 хоног гэж байдаг. Өөрөөр 3 хоног хэрэгжүүлчихэд цаашаа хэрэгжүүлэхээ байцдаг гэж. Энэ тийм ойлголт биш. Жишээлбэл 81 он манайх 26 л хуультай байл шүү дээ. 25 нь хэм хэмжээний хууль, 26 дахь нь засан мужил хөтөлбөрийн нууц. Зүгээр тэр тухайн үеийн төсөв мөсөв баталсан хэм хэмжээний бүс актууд зөндөл байна л да. Тэгэхээр тэр 3 хоногт гэдэг бол юу гэсэн Манжин хууль нэг ширхэг Манжин хууль зарлиг тогтоол юм орж ирээд тэрийг нийслэл хүрээд бичээж тал бичээж тэр 3 хоногийн дотор хуулаад 3 хоногийн дотор хошууд очих хэрэгтэй байхгүй. Тэгээ хошууд очирын хошуу ном бол авдартай энэ үхээс цуглуулаад уншаад ингэж байхгүй шүү. Тэгэхээр ямар утгаар би ингэж жишээ яриад ирвэл үндсэн хуульд ёс гэдэг бол заавал үндсэн хууль байж иж байдаг ёс биш. Тэгэхээр үндсэн хуулийн хэмжээний актууд байж иж гарч ирдэг зүйл. Тэгээд манай 24 40 60 90 оны үндсэн хуулийн нэмэлтийн хууль. Энэ бол үндсэн хуулийн нэмэлтийн хуулийг бие даасан хууль гэж нь биш шүү дээ. 60 оны үндсэн хуулийн хоёр зүйлийг хоёр бүлгийг нэгтгэхэд төрийн эрх барих, дээд эрх барих ёс гэдэг бүлэг болгоод эндээс их хурлаа байгуулсан. Тэгээд дараа нь 1992 онд үндсэн хууль батлаад 92 онд үндсэн хууль батлаад 2000 онд үндсэн хуулийн бус аргаар үндсэн хууль баталсан. 90 онд батлыг иргэд цэцэд мэдээлэл өгөөд цэц үндсэн хууль зөрчсөн байна гэдэг. За их хурл цэцгийн шийдвэрийг хүлээж авлаа гэчээд яг ахад 2000 онд хожидаар гаргацсан. 2019 онд сая үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ бол нэг алхам мурагш хоёр алхам хойш тийм л загварын хуультай. Хонд үндсэн хуульд заавал баях шаардлага бусад хуульд байхаар залтууд оруулах шиг юм байна л да. Жишээл стратегийн ач холбогдолтой ордог гэж 40 жилийн дараа тэр стратегийн ач холбогдолтой ордог гэж юу ах юм? Мэдээллийн технологи хөгжсөн үед газар ухах асуудал яриад байгаа байхгүй. Энэ эрдийн хуулиар зохицуулчих зүйл дээ. За ингээд эрх зүйн ойлголтын хувьд бол үндсэн хууль
ёс гэдэг бол үндсэн хууль байгаад тэр хуулиа зөв ойлгоод зөв сурталчилаад зөв хэрэгжүүлэх хамгийн гол нь хэрэгжүүлэх. Бид нар чинь нэг нүүдэлчин улс шүү дээ. Одоо бол суурьшиж амжаагүй. Одоо баг хурлын байгуулагдсны 20-30 жилийн аяга сайн хийгээд энэ сууж хууль бичдэг болоод удаагүй шүү дээ. Нүүдэлчдийн энэ хууль гэдэг бол эртний Ром, Германы эрхцүүд Ром, Грек тэр бүр санаас Бабилоноос одоо Бабилоноос дамжаад Грек, Визант, Ром гэдэг ингээд цаашаа наашаа дамжаад ороод ирж байгаа. Энэ систем бол газар дээр өөрийн газартаа өөрийн нэг байшинтай гэдэг нь оромжтой суурин амьдардаг хүмүүс зориулсан хууль. Энэ одоогийн үйлчлээд байгаа хууль гэдэг бол бид бол нүүдэлч ус. Өнөөдөр дэлхийн 40-од улс нүүдэлч байна шүү дээ. Монголчууд бол өнөөдөр хагас нүүдэлч. Тийм учраас өнөөдөр хуулийг үндсэн хуулийг ойлгоод хэрэгжил бас тодорхой үе хэрэгтэй байна. Яг гэвэл хүн байгалийн амьтан, нийгмийн амьтан, улс төрийн амьтны хувьд өөрийг арын шин хуулийг шууд гаргууд маргааш биелүүлээд эхэлдэггүй. Ямар ч хууль байсан. Эхний шатнд эсэргүүцдэг бол заавал босох суух асуудал ярьж байгаа биш. Жишээлбэл өмч хөвчлөлөөр мал хөвчлөхөд авааг удсан шүү дээ. Дараа нь ардчилсан үед зүйлүүд орон суус хөвчлсөн. Аваагүй их удсан шүү дээ. Өөрт нь дандаа төрийн орон сууцд суудаг байсан биз дээ. Өөрт нь зүгээр өгөхөд ирж авахгүй. Болгоомжлол удаал. Тэгэхээр авангуудаа зарж үрээл боломжтой болчихсон шүү дээ. Одоо харалда давхан Монгол улсын 92 оны үндсэн хуульд иргэдэд газар өмчлүүлж болно гэсэн багж. Парламентаар тэрнээс хойш 2000 он хүртэл 6 удаа орсон. Яг орохоор өмчлүүлж болно гэж энэ болохгүй ч байж болно. Иргэдийн ухамсар цаг болоогүй. Тэгээс үлдээ тэр сонгуульд болоо сонгуулийн хөзөр болгоод тэгэл батлсан. Одоо Монголын ард түмний 20 хүртэл 20% газар өмчлөж чадаагүй шүү дээ. Тэгэхээр болоогүй гэсэн үг. Эсэргүүцэлж байгаа хэлбэр байхгүй. Тэнэгэлзээл, боломжлол тийм ээ. Энэ газар надад ямар хэрэгтэй гэдэг. Энэ бол зохион байгуулалтын ажил бий дээ. Хотод хотын захад 30 км-ээр зам газар авч гэдэг юм ингээд ийм тендер зарлаад шиг. Тэгэхээр тэр эзгүй газар өнгөж авахгүй л дээ. Нэгдүгээр шатнд эсэргүүцэж байгаа. Тухайн үндсэн хуулийг эсэргүүцэх нь шүү дээ заалтууд. Хоёр дахь шатнд нь ойлгож байна. Энэ үндсэн хуулийн заалтыг хэрэгтэй юм байна. Хуучин бол эрх зүйн актаар дандаа хоригдсон заалт байдаг бол үндсэн хууль бол боломж олгосон. Үндсэн хуулийн эрдэл хүний эрхийг хангах чиглэсэн акт. Тэгэхээр үндсэн хууль боломж олгосон юм байна. Надад их боломж байгаа гэдэг. Одоо энэ тэтгэмж авдаг, тусламж авдаг хүмүүсүүдийн өөрт нь олгосон боломж олсон эрх зүйн актуудаа мэддэггүй нийлэв хэлэхэд. Мэддэггүй. Тэгэхээр тэр бол өөрт нь маш их боломж олгосон шүү дээ. Хорооны засаг дарга нь хэлдэггүй. Багийн засаг дарга үүрч хэлдэггүй. Хадландаа гараад явчихдаг, малаа оторлоод явчихдаг багийн засаг дарга. Юу хууль өшөө та нарт тийм боломж байж юу ярихад. За нэг дахь нь ингээд эсэргүүцэх, хоёр дахь нь ойлгох, гурав дахь шатнд хүлээн зөвшөөрөх. Одоо үндсүүлийн тодорхой заалтыг хүлээн зөвшөөрж шít. За энэ хууль үндсүүл надад хэрэгтэй юм байна. Энийний дагуу бас хэд хэдэн акт гарсан юм байна. Боловсролын талаар ч гэдэг юм. Тэрийг би болох юм байна. Биелүүлж болох юм байна. Эрхээ эдэлж болох юм байна. Тэгээд дөрөв дэх шат нь биелүүлэх, хэрэгжүүлэх, хэрэглэх, тэр боломжийг ашиглах. Энэ хүн нийгмийн улс төрийн амьтны хувьд энэ дөрвөн шатыг гарцаагүй дамждаг. Тэгэхээр энд юу хэрэгтэй вэ гэвэл үндсэн хуульд төсөгдөл зөвхөн үндсэн хууль гаргаснаар биш түүнийг сурталчлах, таниулах, боловсрол олгох, мөрдүүлэх, өөрийн итгэл үнэмшил олгох их олон хүчин зүйл байна л да. Хүний хувийн арга шиж нөлөөлнө шүү дээ. Нэг хэсэг нь пессимист тийм ээ дандаа гомдож явдаг, өгөөсгөж явдаг, нэг хэсэг оптимист зүгээр хийсэл явдаг, манд таваа гээл. Хүний арга шиж нөлөөд. Нөгөө талаар ямар арга шиг бол мэлэн хойлох хүн бодо хойлоо ирэхгүй нэ. Тэр хувийн зан хууль биелүүлээд нөлөөлнө шүү дээ. Үндсэн хуулийг ойлгоход ч нөлөөлнө. Тэгэхээр үндсэн хууль гэдэг бол батлагдсан үндсэн хуулийг хэлбэрлэлтгүй мөрдөх, хангал үр шимийг нь олж авах. Энэ л асуудал. Үндсэн хууль гэдгийг хоёр янзаар ойлгодог. Нэгдүгээр 1992 оны үндсэн хууль. Энэ бол үндсэн хууль. 5777 үгтэй. Энэ бол үндсэн хууль.
Үндсэн хууль гэдэг өргөн утгаар хэд хэдэн хуулийг нэгтгэж, хэд хэдэн актыг нэгтгэж ойлгодог. Энэ бүгдээрээ тэр үндсэн хуульд ёс гэдэг хамаатай байна. Жишээл үндсэн хууль өөрөө. Хоёрдугаар үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт. Энэ бол 1999 үеийн 2000 онд оруулсан өөрчлөлт, 2019 оны нэмэлт өөрчлөлт. Энэ бол үндсэн хууль гэдэгтэй хамаарч байгаа. Гуравдугаар үндсэн хуулийн хавсралт хууль гэж байна. 1992 оны үндсэн хуульд үндсэн хуулийг 1 сарын 13-нд үйлчлээд 2 сарын 13-нд 1 сарын 13-нд батлагдаад 2 сарын 13-нд үйлчилж гисэн. 1 сарын 16-нд үндсэн хуулийн хавсралт хууль гэж батлсан. Хууль шүү дээ. Үндсэн хууль гэхэд хууль бол доочтой акт. Тэгэхээр 9 зүйлтэй 7 дугаар зүйлд энэхүү хавсралт хууль бол үндсэн хуулийн бүрэлдэхүүн хэсэг. Үндсэн хуулийн нэгэн эдл үйлчлэгээ заасан. Тэгэхээр энэ үндсэн хууль гэдэг ойлголт байгаа юм шүү дээ. 2019 оны үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах хууль гарсан. Түүний дараа тэр нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэхэд шилжих тухай хууль батлагдсан. Энэхүү шилжих тухай хууль нь 2019 оны нэмэлт өөрчлөлтийн хуулийн бүрэлдэхүүн хэсэг буюу нэгэн адил хүчинтэй гэдэг. Тэгэхээр үндсэн хууль гэдэг ойлголтод үндсэн хуульд ёс гэдэг ойлголтод хэрэгжүүлэхэд олон эрх зүйн акт орж байна. Үндсэн хууль тайлбарлах асуудал байна. Энэ тайлбарлах тухай асуулж явж байгаа шүү. Би асуултаа бүүнтэй хамаагүй байсан яриад энэ байгаад. Яг дуржиг нь бол цаг нь болчихжээ. Тэгээд үндсэн хууль тайлбарлах, үндсэн хууль тайлбарлах гэдэг. Үндсэн хууль тайлбарлсан үндсэн хуулийн цэцгийн тогтоол буюу наад чатанд их хурд зөвшөөрөл дүгнэлт. Энэ бол үндсэн хуульд ёс гэдэг ойлголтод хамаарна. Үндсэн хууль гэдэг ойлголтод өргөн утгаар хамаардаг. Үндсэн хуульд улсын дэдчүүх үндсэн хуулиас бусад хуулийг тайлбарлах хэрэгтэй гэж. Үндсэн хууль зөрчсөн хуулийг хэрэглэхгүй гэж. Албан ёсоор нийтлэгдсэн хуулийг шүүх хэрэглэдэг гэж. Тэгэхээр энд бол улс төрчид, эрх зүйчид юу ярьдаг вэ? Үндсэн хууль тайлбарлагдахгүй. Үндсэн хуульд дээдчүүх үндсэн хуулийн цэц тайлбарлах гэсэн ойлголт байхгүй гэж. Их цаазын төсөл явж хахад энэ олон хэлбэрт явсан шүү дээ. Их засаг, их цааз гэдэг. Их цаазын төсөл явж хахад шүүх эрх мэдэл дотор үндсэн хуулийн цэц таслал шүүх гэдэг ингээд нэг бүлэг байсан байхгүй юу? Тэгэхэд дээд шүүх тайлбарлал үндсэн хуулийн цэц шүүх хууль тайлбарлал үндсэн хууль тайлбарлах заалт явж ирсэн. Тэгээд тэрийг цэцгийн бүлгийг цэцгийн асуудлыг тусгай бүлэг болгохдоо үндсэн хууль тайлбарлах гэдгээр хасцсан. Хасагдсан ч гэсэн одоо үндсэн хуулийн шийдвэр үндсэн хууль тайлбарсан акт мөн. Жишээ нь улсын их хурлаас хууль тайлбарлсан тогтоол 2 удаа гаргасан. Тэрийг өөрсдөө яадаг бид хууль тайлбарлал эрхтэй байгуулгаа. Үндсэн хуулийг хуулийн хэлбэрээр бид тайлбарлаж. Одоо захиргааны эрх хууль, эрүүгийн хуульд тайлбар гэдэг залтууд бий л дээ. Тэр бол хуулиа тайлбарлаж байгаа юм биш. Зүгээр тухайн зүйлийг энийг ингэж ойлгоно гэсэн хэм хэмжээний заалт байхгүй юу? Гэхэд л үндсэн хуулийн цэц тайлбарлаж байгаа. Яагаад тайлбарлаж байгааг гэж нотолж байгааг их хурл 2 удаа тогтоол гаргаад нэг нь ерөнхий хэлбэртэй холбоотой, нэг нь сонгуультай холбоотой, нэг нь цэцтэй холбоотой 2 тогтоол гаргасан. Тэгээд цэцгийн журмын дагуу цэц дүгнэлт гараад их хурлд өгдөг. Их хурл 15 хоног түлээж яваад хэлэлцээд цэц рүү буцаагаад явдаг. Зөвшөөрч бол зөвшөөрөхгүй бол. Зөвшөөрөөгүй бол цэц өөрөө эцсийн шийдвэр гаргацдаг. Гэтэл их хурлын үндсэн хууль тайлбарсан тогтоолыг цэц их хурл 5 жил хариу өгөөгүй учраас цэц үндсэн хууль бариад өөрийнхөө эрх хэмжээнд шууд шийдээд улсын их хурл хууль тогтоох эрхгүйгээд акт өрчөг болгоцсон. Тэгэхээр цэц үндсэн хууль тайлбарлаж байгаа шүү дээ. Одоо их хурл гэдэг юм уу төрийн байгууллага сонгуулийн эрх ороож гэдэг юм уу тодорхой эрх зүйн харилцааны асуудлыг авч үзэхдээ их хурлын хуулиас гадна цэцгийн шийдвэрийг заавал харгалзаж үздэг. Ягаад гэвэл цэц бол үндсэн хууль тайлбарлаж шүү дээ. За зарим урам эрх зүйн заншлыг үндсэн хуулийн эрх зүйн заншлыг үндсэн хуульд ёс үндсэн хуулийн актын хүрээнд орвол тайлбарладаг ойлгодог бий. Нийтлэг эрх зүйтэй Англи, Шинэ Зеланд, Америк, Австрали зэрэг орнд манай ч гэсэн иймэрхүү элементүүд бий. Өөрөөр хэлбэл Монголын нийгмийн харилцааг бүгдийг хуулиар зохицуулахгүй шүү дээ.
Хуулийг зохицуулахгүй шүү дээ. Яг хуу үндсүүлийн нэгдүгээр зүйл төрийн байгууллагын үйл ажиллагааны үндэслэл чинь хууль дэдлэх гэж байна. Тэр хүний эрх дотор нам олон нийтийн бус бусад байгууллага хуулийг дэдлэл биелүүлнэ гэж байна. Үндсүүлийн 17-гийн 1-д Монгол Улсын иргэн үндсэн хууль бусад хуулийг чандан захиж биелүүлнэ гэж. Бүгд үндсэн хууль дэдлэх асуудал гарч байгаа. Тэгэхдээ бүгдийг хуулиар зохицуулж явахгүй. Монголын нийгмийн тулгын 3 чулуу хүний амьдралын хөгжлийн чулуу тулгын чулуу хууль, ёс суртахуун, заншил 3. Заримдаа ёс суртахуун, заншил тусдаа үйлчлэл явцдаг. Зарим тохиолдолд заншил ёс суртахууныг хуулиар хамгаалдаг. Хуулийн хэлбэрт оруулдаг. Жишээл шинэ сонгуул болоод анхдугаар чуулган болоход хамгийн настай хүн нь хамгийн хурдан гүйдэг нь биш, хамгийн олон сургууль төгсөн биш, хамгийн настай нь чуулганыг даргалдаг. Энэ бол заншлын эрх зүй. Тэрийг эрх зүйн акт болгож оруулж штэ. Тэгээ нийтлэг эрх зүйтэй орнууд шүүгч намын гишүүн байж болохгүй улс төрөөс олвэ гэдэг нь тэгээ манайд акт болж ирэл олон номын систем тогтоосон 91 оны 5 сарын хуулийн дагуу улс төрийн намаас төдөлж галууд тушаалдаж жагсаалт гэдэгтээ шүүгч эднийг оруулаад энэ эрх зүй акт, эрх зүй заншлыг үндсэн хуулиар хамгаалж штэ. Тэгэхээр үндсэн хуульд ёс гэдэг нь зөвхөн үндсэн хуулиуд биш, ёс суртахууны асуудал, заншлын асуудал. Энийг адилхан Монгол Улсын үндсэн хууль хамгаалж байдаг. Энэ утгаар үндсэн хуулийг олон янзын чиг үүрэгтэй гэдэг. Улс төрийн чиг үүрэг, эдийн засгийн чиг үүрэг, зохион байгуулалтын чиг үүрэг, үжил судлалын чиг үүрэг гэдэг юм. Энэ энэгээрээ үндсэн хуульд ёс гэдэг бол нийгмийн амьдралын олон салаа мөчрийг хамарсан ойлголтоо гэж байна. Тэгэхээр өөр хүн биш хуульд захирагддаг хүн л эрхчлөөтэй байдгаа гэж Кант хэлсэн байт юм байна. Тэгэхээр энэ хүний үндсэн эрх, бие хүний халдшгүй байдал гэсэн энэхүү ойлголтууд нь үндсэн хуульд ёс гэсэн ойлголттойгоо хэрхэн яаж холбогддог юм бэ? Аха. Кант хэлсэн байгаа. Түүнээс өмнө Цицерон хэлсэн юм. Цицеро гэдэг. Цицерон гэж. Тэр хууль зүйн хүрээлэнд нэг хэдэн шинжлэх ухааны докторуудын зургийг тавьсан. Тэгээд өөрийнхөө сонгодог аксиом юм теорем ч гэдэг ингээд ишлэлд бичсэн байдаг л да. Би тийм үгүй юм чи Цицероны эрх чөлөөтэй байхын тулд хуульд захирах ёстой гэдгийг би латинаар бичсэн. Тэр их адилхан санагдаад байна. Тэгэхээр үндсэн хууль гэдэг бол ердөө хүний эрхийг баталгаажуулсан баримтчиг. Үндсэн хуулийн зохицуулах объект 3 юм байна. Үндсүүлд одоо тэр газар улс ой нутгийн захиргааш хүүхэн мөхгөл зөндөө асуудал уншигдаад байгаа юм шиг боловч үндсүүл 3 асуудлыг зохицуулдаг. Нэг хүний эрх чөлөө, 2 төрийн байгууллагуудын бүтцийг зохион байгуулалт, 3 гадаад бодлого. Ердөө үндсэн хуулийн зохицуулдаг асуудал объект ердөө л энэ 3. Нэгдүгээр нь хүний эрх. Манай хуучин өмнөх үндсэн хуулиудад төрийн байгууллага энэ тэр урд бичээд дараа хойно иргэдийн хүний биш иргэдийн эрх үүрэг гэж бичдэг байсан. Үндсэн эрх үүрэг. Одоо бол тэр удирдгал маягийн бүлэгтэй тэр газар улс тусгаар тогтнол хил биеийн тухай бичээд үндсэн бүлэг бол хүний эрх чөлөө гэдэг бүлэг. Хүний эрх чөлөөг хангахын тулд түүнд үйлчлэхийн тулд төрийн байгууллагуудад байгууллагад. Тийм учраас тэр үйлчилгээний байгууллагуудын тэр хойд оруулаад их хурл засгийн газар ерөнхийлөгч гээд ийм л тогтолцоотой байна л да. Хуучин 90-ад оноос өмнө 92 оны үндсэн хуулиас өмнө Монголын эрх зүйн манайх ч Ором Ираны эрх зүйн системтэй гэдэг Монголын эрх зүйн тогтолцоо ямар вэ гэхэд босоо тогтолцоотой байсан. Босоо. Хамгийн дээр нь төр байна. Төрөөс хууль батална, хууль дунд байна. Хамгийн доор нь иргэн байна гэсэн ийм тогтолцоотой байсан. Одоо ийм гурвалжин тогтолцоотой болсон. Шинэ үндсэн хуулийн дагуу. Тэр тогтолцооны өгвөл дээр нь хууль байна. Доор нь нэг талд нь төр байна, нөгөө талд нь иргэн байна. Хүн байна. Хүн байна. Төр хүн хоёр чинь нэг төвшөнд ороод ирлээ шүү дээ. Төр хууль дээдлэн, иргэн хууль дээдлэн, хүн хууль дээдлэн. Төр хүн хоёрын хоорондын харилцаанаас иргэн гэсэн ойлголт гарч ирдэг. Иргэн хот эмчлэгт автобусаар зочигч, эмнэлэгдэл өвчтөн гэдэг шиг хүн төртэй харьцсны дараа иргэн гэсэн ойлголт гарч ирдэг.
Үндсэн хууль ёсны дагуу төр хүн хоёр хоорондоо ижил төвшөнд харилцаж байгаа учраас тэгэхээр төр нэгэнд нийгмийн харилцааг удирдах байгаа, иргэн дүүлчилж байгаа, хүн дүүлчилж байгаа учраас тэр дээр байгаа хууль батлах замаар иргэний асуудыг зохицуулдаг. Энэ зохицуулахдаа ганцхан болцол бай. Төр татвар хураагч. Тэгэхээр нөгөө талд иргэд бол татвар төлдөг юм бол тараад шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр төрөөс хүнтэй харилцдаг ганцхан механизм бол ганцхан арга зам бол татвар хураах асуудал. Татвар тогтоох. Нөгөө талд иргэн төртэй харилцсан шүү дээ адилхан төвшөнд. Энэ адилхан төвшөнд харилцахад яхав бол сонгогч нөгөө төр хуулиараа дамжуулаад тэр парламентыг бусдыг байгуулна, хугацаанаас нөхцөрүүлнэ, солино, өөрчлөлтөн, сэлгэн юу гэдэг одоо хол шүүгчхэд сэлгэх, солих, молих, огцруулах гэж янз бүр байгаад ирлээ шүү. Тэгэхээр энэ хоёулаа нэг л зэвсэг гэдэг юм нэг л гартаа юм барьсан байгаа шүү. Тэгэхээр энэ хоёр ижил төвшөнд харьцсан. Ижил төвшөнд харьцах нь бол үндсэн хуулиар тогтоогоод өгсөн. Тэгэхээр үндсэн хуулиар бол хэд хэдэн ойлголт байгаа. Нэгдүгээрт хүн гэж ойлголт байна. Хүний эрх хэрэгжүүлээ гэж байгаа. Хүн гэдэг нь бол эхний 14-р зүйл бол Монголд хууль ёсоор оршин суусан бүх хүний тухай. Гадаадын иргэн байна уу, харьяалаг байна уу, бүгд адилхан гэсэн үг. Энэ бол нүүбийн дүрм иргэний улс төрийн эрхэм багт нийгмийн эдийн засгийн соёлын багтын үндсэн дээр гарсан. Одоо 20 гаруй олон улсын гэрээний дагуу гарсан ойлголттой хүний эрх, тийм ээ. Тэр дотор 16 эхлэн гутаа Монгол улсын иргэн гэж байгаа. Тэгэхээр хүний эрхээс салгаж шít. Монгол улсын иргэн дараах хэрэг үүрэгтэй. Гонь зэрэг дарал бахан гэдэг юм уу тийм ээ. Одоо Монгол улсын иргэний хувьд ярьж тэгээд дараа нь хамгийн сүүлд Монгол улсад хууль ёсоор оршин сууж байгаа одоо дэрэг харьяалаг хүн ийм эрх үүрэгтэй байж боллоо гэдэг. Тэгэхээр эхлээд үндсэн хууль бол хүний тухай. Тэгээд тэр дотор иргэний тухай. Тэгээд энэ дотор өөр философийн ойлголтууд бий. Манай үндсэн хууль герман чиглэлтэй учраас Монголын хууль бол эрх зүйн философийн хэсэг шүү дээ. Ердөө эрх зүйн герман эрх зүйн философи Хегел эрх зүйн философик том ном гарсан 3 бүлэгтэй төр ёс суртахуун иргэний нэг үс. Тэрний л хэсэг нь манад яваад байгаа. Одоо энэ Оросоор дамждаг байсан. Одоо герман руу чиглэж байгаа. Тэгэхээр тэр эрх зүйн философит бол олон ойлголт байдаг. Хүн, бодгол, хувь хүн, бие хүн, хувь этгээд янз бүрийн ойлголтууд байна л да. Энэ утгаар өөрөө чинь асуултыг бол тэгж ойлгож байна. Энэ ойлголтуудыг бүгд бол дотроо жижиг нюанстай, жижиг ойлголттой. Эсвэл хүн гэдэгтэй л хамаарч байна. Тэгэхдээ жоохон задлаад ирэхээр иргэний хувьд. Жишээлбэл манайх Булган аймгийн иргэн гэж ярьдаг. Булган аймагт нэг ч иргэн байхгүй. Монгол улсын иргэн гэж ойлголт. Булган аймгийн оршин суугч. Өөр ойлголт шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ иргэний хувьд ямар эрхтэй, ямар үүрэгтэй гэдэг нь үндсэн хуулиар тодорхойлсон. Энэ бие хүн гэдэг нь нийгмийн харилцаанд оролцогч. Хувь этгээд гэдэг нь иргэний эрх зүй харилцаанд оролцогч гэдэг юм. Ингээд өөр бодгол гэдэг нь бас философи утгаа тий бусдаас ялгаатай бие даасан хүн гэсэн ийм санаа байна л да. Тэгэхээр үндсэн хуулийн хүний эрх хэрэгжүүлээ гэдэг нь бол энэ одоо сүлдээ энэ хүмүүс эрхээ эдлээд үргээ биелүүлэхгүй гэж ярьдаг болцсон байл. Ялангуяа дарах төшөөдүүд хүний эрх гэж байгаас хүний үүрэг гэж байдаггүй. Төртэй харилцаад иргэн болсны дараагаар иргэний эрх, иргэний үүрэг гэж байна. Хүний эрх гэдэг бол манайх энэ хоёр онлоо шүү дээ. Герман чиглэлийн норматив онлоо гэж өөр норм буюу стандарт хэм хэмжээ цаасан дээр бичдэг. Энэ баруун чиглэлийн тэр Библийн сашаа сургаатай нүүбийн дүрмээс гарч ирсэн зам ёсны онол гэж. Энэ зам ёсны онол бол хэм хэмжээний онолоос жоох ялгаатай. Хүн төрмөгц эрхтэй байж гээд хүн төрөөл ердөө зохиолж бичих жагсаал цуглаа хийх гэдэг юм эрхэн төрлөө гэсэн. Үүнийг бол зам ёсны эрх гэж тэр Библийн сургаалаас авсан ийм үзэл. Энэ бол манай үндсэн хуулийн бүрэлдэх хэсэг. Энэ дотор хүний үүрэг гэж байдаг. Харин хүний эрх, хүний хариуцлага гэж ойлголт байдаг. Хариуцлага үлээх хэрэгтэй. Хүн эрхээ эдэлж байгаа юм бол. Хүний эрх хэрэгжүүлээ гэдэг нь эрх гэдэг бол тусгай хүнд олгосон боломж. Аль болохоор хүний эрхээ эдэлж хэрэгжүүлж явах ёстой. Агуулга. Хэрэгжүүлээ гэдэг бол тэнд болж байгаа юу гэдэг сонгох боломж.
сонгох боломж. Эрхчлөлөө заавал нийтлэх албагүй. Хүн жагсаал цуглан хийх, зохиол бичих гэдэг юм уу тийм ээ? Дуу дуулах гэдэг хөгжим зохиох. Тэр эрхчлөлийн асуудал, эрхийн асуудал биш. Тэнийг хуулиар бас жоохон онцгой хуулиар ялгаж тодорхойлж өгсөн байгаа. Энэ дотроо бие хүний хувьд яах ёстой, хүний хувьд яах ёстой, иргэний хувьд яах ёстой гэсэн асуултууд байх шиг байна. За дараагийн асуулт сонсгоо. За энэ төрийн эрх мэдэл хуваарлах онол энэ ойлголт нь үндсэн хуульд ёсны салшгүй нэг бүрэлдэхүүн хэсэг муу юм болов. Би энд чигдэрээр сууж байгаа л богино хугацаанд ярихын тулд үндсэн хуульд ёс гэдэгт ямар агуулгыг товч хэлэх юм боллоо гэж бодоод би нэг товч уншижээ л да. Нэг ард түмний зөвшөлтсөд, хоёр хязгаарлагдвал эрхтэй засгийн газар, 3 нээлттэй нийгэм, 4 бие хүний алдшгүй байдал, 5 эрх зүйн хэм хэмжээ, 6 уламжлал, 7 үндсэн хуулийг амьдралд хэрэгжүүлэх, 8 засгийн газрыг хянах, олон нийтийн хяналт, 9 эрх мэдэл хуваарлах, 10 шүүхийн хяналт, 11 иргэдийн эрх зүйн боловсрол гэдэг. Энэ дотор эрх мэдэл хуваарлах гэж асуудал байна. Энэ бол Герман, Франц чиглэлийн ойлголттой. Яг сүүлд англичууд, америкчууд үндсэн хууль хийхдээ эрх мэдэл хуваарлахыг хяналт харилцааны тэнцэл гэдгээр нэмээд оруулсан. Америкууд жоохон хөгжүүлсэн. Гэхдээ Америкийн үндсэн хууль бол эртний грек ромын үндсэн хуулийн хуулбар шүү дээ. Их товчхон хийсэн болохоос биш. Хүний эрх мэдхийн тухай яг нарийн заалтаа байхгүй. Америкийн үндсэн хууль эрх мэдэл хуваарлах зарчмыг харин тэнд тусгаж өгсөн байдаг. Гэхдээ тэр Америкийн үндсэн хуулийг та бүхэн мэдж байгаа тэр доор латиник олон ишлэлтэй. Ром Германы зүйлс хуваарлтын зарчмуудыг авсан. Энэ бол Германы дараа Герман гэж Ромын хэсэг шүү дээ. Ромчууд Португал, Испани болоод ингээд салаад явцсан. Сүүлд нь Словенчууд, Чех, Польш, Орос, Украин, Беларусь ингээд тал сараа явцсан. Ромчууд өөртөө 5 улс улаас салаад тэр хооронд амжид грекүүд нь ч ромчуудаа эзлээд, ромчууд нэргээд нийлгуудаа грекүүдэд эзлээд энэ европчууд ийм л хөгжилт авсан шүү дээ. Бид нь инх тайм яриад байгаа болохоос биш. Тэгээд Германы дараа Францууд харьцангуй бие дагаад хөгжөөд эхлэнгуутаа соён гэгэрлийн үеийн хүмүүс төрөөд Кант, тийм Монтескье ч гэдэг юм уу. Эдний номууд манад бас орчуулагдсан үнэ. Би л дээ Монтескьегийн ном бийж манад орчуулагдсан. Хуулийн амин сүнсгээд тэгээ төмөр хөлөг доктор орчуулсан Франц хэлтэй. Тэр дотор үзүүлээд эдгээр асуудал хаана бүх засгийн эрхийг авцсан байсан. Бүх юм хаан хийгээд байдаг учраас нөгөө шинэ гарсан хувьсгалчид манай баруунтан зүүнтэн гэдэг шиг зүүн төмөгийн хөөрөө хувьсгалчид юм гаргаад тэд нар Кант гэглийн бичсэн юмыг амьдралд хэрэгжүүлээд нэг хүний гарт байвал тэгээд хүний эрх байж болохгүй юм байна гэд. Тэгээд эрх мэдлэг яах гэж хуваасан гэвэл тийм ээ хүний эрх гэж ойлголт бий болсон учраас хүний эрхийг хангахын тулд энийг хуваах хэрэгтэй байна. Тэгэхгүй нэг цогц төр бол хүний хөдлөхгүй юм байна. Дарлаа зовоод талаад болохгүй юм байна гэх. Тэгээд 3 хуваачаар чинь нөгөө хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлэл хүнтэй зууралдахаас илүү хоорондоо хяналт тавьдаг, хоорондоо хамтарч ажилладаг, хоорондоо шөргөөцөлддөг ийм системд болчихгүй. Тэгэхээр тэр 3 нэг засаг штэ. Нэг засаг дотроо 3 бүндгэртэй. Хууль тогтоох гүйцэтгэх шүүх гэх. Тэгээд ингээд байрны одоо тавьчихаар биеинтэй наалдаад иж чаддаг, холдож зүхтаад иж чаддаг. Гэхдээ наалдах юм энэ зүр хийж лээ л дээ. Ялангуяа сүүлийн үед парламент ерөнхийлөгч ард түмнээр сонгогдсон, парламенттэй сонгогдвол парламентын баахан гишүүд нь засгийн газрын гишүүн болол үүний өмнөх парламентод ерөнхий сайд бүгд л юу гэсэн биз дээ. Засгийн газрын гишүүн. Тэгээд одоо сая хуульд өөрчлөлт орох 4-5 удаа үндсэн хуулийн зэцээр ороод их хурлын өөрчлөлөө шүү дээ. Тэгээд одоо 4-5 хүн засгийн газрын гишүүн байж болно гэд. Тэгээд нэг яж бол баруунд байдаг юм а. Тэр бүгдээрээ байдаг юм а гэж. Бүгдээрээ байдаг юм улс байдаг л дээ. Гэхдээ гол Японд бол бүх засгийн газрын гишүүд парламентын гишүүн байдаг. Гэхдээ парламентын хурлаа баг очидгүй. Парламентод асуулт хэлцвэл газрын дарга амрахгүй тэд нар ороод явж идэг. Гэхдээ тэр чинь нийт парламентын гишүүдийн тоонд харьцуулбал цөөхөн баггүй. Манайхны 76 дотроо тэгээд засгийн газрын гишүүн болгоч лобби гэдэг устдаа нөлөөлөд
байх учраас яг манай цэвэр Монголын нутагсан Монголын амьдралаар үзэхэд манай нэгч парламентын гишүүн засгийн газрын гишүүн байх хэрэггүй. Яг үүнд ямар хууль Монгол нутагш ёстой бол Монголын байгальд тохирсон, Монгол хүнд тохирсон энэ хоёр шалгуурыг л давсан хууль Монгол нутагш ёстой. Хонда тэмээ яриулаа авчир нутагшуул байхгүй шүү. Тэгэхээр Монголд зүгээр шууд авчираад хийчих хуулиуд бий л дээ. Дампуурлын монополич гэдэг юм. Гэхдээ монголжуулахад Монголын нийгэм тохирч гэнэ үү? Монголын байгаль цаг агаар ертөнцид тохирч гэнэ үү гэж үзэж явах хэрэгтэй. За тэгээ энэ загвараар их цааз гэдэг их засгийн дараа их цааз болоод их цаазыг улсын баг хурлаар хэлэлцсэн. Улсын баг хурлаар хэлэлцэхэд 7 дугаар зүйл нь Монгол улсад төрийн эрх мэдлийг хууль тогтоох гүйцэтгэх эрх мэдэл гэж англи хуваана. Ингэж хуваахын асуудлыг хуулиар хэрэгжүүлнэ гэдэг. Ийм заалт байсан байхгүй юу? Тэгээ энэ баг хурал дээр ярьж хагаад тэртээ дэргүй үндсүүл дотор хуваацсан байна шүү дээ. Хуваачаад хахад заавал ийм өгүүлбэр ямар хэрэгтэй бэ гэсээр хагаад баг хурал дээр хасцээ. Одоо бол чинь Польшийн хууль, Казахстаны хууль ингэж хуваана, хуулиар зохицуулна гэсэн заалт байж л байгаа л да. Үнэхээр хуваах нь хуваалцсан. Жишээлбэл 90 оны үндсэн хууль, 60 оны хуульд бол улсын ерөнхий прокурор их хурлд, ард их хурлд тайлан тавьдаг. Дээд шүүх тайлан тавьдаг. Тийм байл шүү дээ. Одоо бол хонд шүүх тайлан тавих гэж байхгүй. Яг хуу дээд шүүхэд их хурл танилцуулаад ерөнхийлөгч томилдог. Үндсэн хуулийн зэс даргаа дотроосоо сонгодог. Дээд ийм хараа тус бие даасан 3 бүрдчихэд. Тэгэхээр энэ 3 чинь нэг л төр гэсэн төр гэж ёс гэсэн утгатай төрөг өгөлдөө. Тэгээ манай явсаар одоо байгууллага болоод ингээд албан газар болоод яваа ш. Тэгээ хэдийгээр хууль тогтоох 3 тусдаа гэсэн төр гэж нэг л юм байна. Тэгэхээр энэ төрийг хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлийг хүний эрхийн эсрэг хандуулахгүй тулд үндсэн хууль заасан, олон улсын гэрээ заасан эрхийн эдлэхийн тулд нөгөө иргэн маань энэ 3-ын хооронд нуудалцуулж явах ёстой. Энэ 3-ыг ойртоод наалдаад байна уу гэдгийг хянаж явах хэрэгтэй. Бүү зүхтаад алга болчихж гинэ үү хянаж явах хэрэгтэй. Энэ бол хүнтэй холбоотой. Тэг учраас энэ бол үндсэн хуулийн талаар хүний мэдлэг, хүний эрх зүйн ухамсар, эрх зүйн соёл энэс их юм хамаарах байхгүй юу? Өөрөө хуулиа мэдэхгүй, хуулийг хэрэгжүүлэхгүй, болгоомжлоод байдаг энэ нөхцөлд бол тэр хууль хэрэгжихгүй шүү дээ. Цаан тавьчих юм. За ингээд сонирхолтой сайхан ярилцлага өрнүүлсэн багштай маш их баярлалаа. За анхаарлаа хандуулсанд баярлалаа. Та бүхэнд баярлалаа. За баярлалаа.